Бэлэн шүү дээ. Өөр юу вэ? Бэлэнгүй нүү? А? Түрүүвчээ гаргаад ирээ. Түрүүвчээ гаргаад ирээ. Тийм юм хэрэглэдэггүй маа. Байгаа чамд байгаа түрүүвч өгч. Карт гаргаад ирээ. Бэлэнгүй гаргаад ирээ. Байхгүй, тийм юм байхгүй. Мөнгө байгаа шүү дээ чамд мөнгө байгаа шүү дээ тэрийг. Тийм юм хэрэглэдэггүй маа. Хөөе. Чи одоо яагаад байгаа юм бэ? Яасан? Үлгэрийн цагаар яагаад хүн байгаа юм бэ чи? Наа чи сая өөрөө өгсөн шүү дээ надаа. За битгий худлаа яриад. Би одоо цагдаад дуудлаа за. Юу цагдаа магдаа. Өөрөө. Чи одоо яагаад байгаа юм бэ? Би наадахыг чинь өөрөө өгсөн юм. Чи яагаад байгаа юм бэ? Чи яагаад зүв зүгээр байгаа утсаа хүнд өгөөд байгаа юм? Над угаасаа ямар ч амьдрах итгэл алга. Бүхий оронд би утсаар яадаг байсан. Юу чи тийм аймар хүнд өвчин туссан юм уу? Үгүй ээ. Энэ утаснаас бусдыг нь би бүгдийг нь алдчихсан. Аа чи мөрөөдөд тоглолт юм биш үү? Чамд ямар хамаатай? Энэ яг амиа хорлоно. Хөөш. Цуг явъя. Яагаад байгаа юм бэ? Намайг дагаа яваадхаа. Би чамайг танихгүй шүү дээ. Зүгээр явъя. За нааш ороод ир. Энэ хараа. Энд байгаа бүх хүмүүс өөрсдийнхөө төлөө эрүүл бай гэж тасад хөдөлгөөн хийгээд сайхан амьдрыг явж байхад тэнэг царайлаа чи амиа хорлоё явж байх юм. Тэнэг үү чи? Аа? Тэгэж их тогломоор байгаа юм уу чи? Санагдчихна. Тэгвэл яг тэр санагдсан үе дээр энд чи ирээл дасгал хөдөлгөөн хий заа юу. Очиж бүртгүүл дагаа яв. Би чадахгүй шүү дээ. Эхнээс нь заагаад өгнө чамд ойлгосон уу? Дагаа яв. Ресепшн хаана вэ? Сайн байна уу? Гранд Фитнес тавтан морил. За танд юугаар туслах вэ? Чи өөрөө ресепшн хийсэн юм уу? Аа, сайн байна уу? Юуны өмнө танд бас фитнесээ танилцуулах нь зүй ёсны хэрэг гэж би хувьдаа бодож байна. За манайх болохоор Grand Fitness гэж байгаа. Тэгээд 1000 м квадраттай одоо манай байгаа тоног төхөөрөмжүүд бүгдээ цоо шинэ. Тэгээ өрөөнд чинь болохоор саун байна, дүүш байна, маш олон тоног төхөөрөмжүүд энэ ч багтсан. Ийм гоё фитнес байна да. Тэгээд та энэ бас анх удаа фитнес хийж байгаа юм чинь би танд тодорхой хэмжээний дөрвөн ангийг санал болгох нь зүй ёсны хэрэг гэж би хувьдаа бодож байна. За энэ спиннинг хэвлэлийн өгдөг хосолсон анги гинэ. За энэ бол эмэгтэй хүний анги байх шиг байна. За энэ зумба йог хосолсон анги гинэ. За энэ бас л эмэгтэйчүүдийн анги байна. За энэ пилатес йог хосолсон анги гинэ. Биш энэ йог ч юу нэг сайн гэж байгаа шүү дээ. Энэ өглөөний цагаар хийхэд бол чам шиг юм сэтгэл гутралтай хүмүүс бол хичээлэхэд бүр яг аймар гоё тохирдог гэж байгаа байхгүй. За дараачих нь болохоор энэ эрэгтэйчүүдийн булчин масс нэмэх анги гинэ. Энэ л юм байна. Чи юу яг энэ ч л юм зэ. Энэ ангид чинь бүртгүүллээ гэхэд бол ингээд чиний хувийн багштай чинь хоолой чинь зарцуулаад өгч дэглэм яаж байх вэ? Хоол ямар хоол идэх үү? Яах вэ гэх бүх юм чинь заагаад өгч хувийн багштай болчихно гэсэн юм. За дараачих нь болохоор энэ Урд хүмүүсийнхээ өөр ширийг өгч чадахгүй байх чинь. Битгий юм тэр газараар дагуулж ирээд л та. Чи одоо тэнэг л. Чиний төлөө юм хэлж байгаа чи яах гээд байгаа юм бэ чи? Энэ хар даа манайх одоо ийм 1000 м квадраттай маш олон хүнийг спортоор хичээллүүлье гээд төлбөр нь маш хэмт. Нэг сарын төлбөр нь хэд гэж 250 мянга. 3 сарын төлбөр нь болохоор 660 мянга гэж байгаа байхгүй юу? Чи яг одоо ингэ өөртэйгөө адилхан дөрвөн сэтгэл гутралд орсон амиа хорлож байгаа наазыг аваад хүртэрсэн юм. Таван найз яасан байх вэ? Төлбөрийн эзнээс нь 20% хямдарна. Гоё байгаа зү. За, бүртгүүл. Яг одоо. Очиж гэр лүүгээ очиж хувцас аваад өгөөд ир заяа. Яваа чи хувцас аваад ир. Хөөе. Би чамайг хүлээж байгаа шүү за. За. Гаж охин. Би одоо тийшээ нь очив. За. Алдснаа л олж. Амарсан болохоор л ирлээ шүү. Хөө. Дээрхээ утсыг авъя. Юу? Дээрхээ утсыг авъя. Зайлаа. Юу яриад? Чи одоо яагаад байгаа юм бэ? Арука! Яваагүй байсан юм уу чи? Харин яваагүй. Яасэ? Хоёулаа явах уу? Хаашаа? Биш ээ, биш ээ. Юу гарах уу? Үгүй биш ээ, биш. За, би ер нь явлаа. Хөөе! Чи одоо эрэгтэй юм гэж ямар муухай зориггүй юм бэ? Чи зүгээр миний нүд рүү харж байгаад хоёулаа кино үзэх үү? Оо. Би хэлж чадахгүй байна уу? Тэр би бодох нь шүү дээ. Яа, энэ залуу ямар романтик юм бэ? Намайг болзоонд урьж байгаа юм байх даа. Тэгвэл энэ сэтгэлийг хүлээж авнаа. Тэгээд л та оройн аваад өгвөл үрж ирж аваарай. Тэгээд чи гэрийн гадаа ирсэн. Гэрийн гадаа байж байгаарай л байгаа байхгүй юу? Тэгээ одоо яах вэ? Хоёулаа кино үзэх үү? Би баг өөрөө гуйж байгаа юм шүү. За мэдэхгүй бай.